Сайн мэцхан үзэгчтэй Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар тавханд хүрч байна. Өнөөдөр манай студиуд байгаль орчин аялуулчдын сайд ноён Бат Эрдэнэ хүрэлцэн ирээд байна. Танд өдрийн мэндийг. Өдрийн мэндийг. Таны ажил албан өндөр үү? Өндөр байна. Тэгэхээр миний хувьд тантай өнөөдөр нэг чухал асуудал боيو. Монгол улсын аялуулчлалын салбарын асуудлаар ярилцах гэж урьсан. За Монгол улсын засгийн газар бол ирэх 2-3 жилийн хугацааг Монгол зочлох жил гэж ийм нэр томьёолоор аялуулчлалыг дэмжиж ил гэж ер нь агуулгын хувьд бол тийм шүү дээ. Аялуулчлалыг дэмжих зүйл болох зарлсан байна. Тэгэхээр яг тэрнээс хойш өрнж байгаа үйл явдлуудыг харахад энэ аялуулчлалын салбар бол үндэсний хороо байгуулагдсан ерөнхий сайд өөрөө ахалж байгаа. Аялуулчлалыг дэмжинэ гэдэг асуудал бол ганц танай салбарын биш, ер нь их том асуудал. Ер нь бүхэл яамдууд тодорхой төвшөнд энэ асуудлаар тодорхой алхмуудыг хийж явах шиг байна. Тэгвэл мэдээж энэ салбарын энэ хөтөлбөрийн гол зангилаа бол танай яам дээр тань дээр хариуцч ажиллаж байгаа. За ер нь бол ерөнхий тогтоол шийдвэрүүд дээр ч гэсэн тийм санаанууд гарч байгаа. Тэгэхээр товчхондоо энэ хөтөлбөр яг ямар зорилготой, юунд хүрэх? Бид нар одоо ямар нэгэн тийм нэг тодорхой тоог тавьж тодорхой зорилгоудыг тавьж байгаа юу? Эсвэл зүгээр лооц юм уу гэдэг талаас нь хэлсэн зүгээр байна. Эдийн засгийн төлөв их үндсэн том зорилготой. Аа эдийн засгийн төлөв хийн гэдэг маань бол нэг сайжулж авчирья гэдэг ийм зорилгыг тавьсан. Нэг сайжулчин гэдэг маань бол тэр бумаар таалагдах хэмжээний эдийн засгийн эргэлт бий болох, төсөвт орох, үр өгөөж нүртэх. Таны хэлсэнчлэн аялуулчлалын салбар бол маш олон салбарын үйлдэл холбоо хангасан ийм салбар. Агаарын тээвэрэнч байж байгаадаг, аялуулчлалын баазууд нь ч байж байгаадаг, худалдаа үйлчилгээнд байж байгаадаг, нутгийн иргэд буюу манай нүүдэлчин малчин ард түмэн маань ч байж байгаадаг. Тэгээд ингээд маш олон секторт дам нөлөөтэй ийм салбар. Тэгэхээр товч үгээр бол дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх, аялуулчлалын хувийг нэмэгдүүлэх. Тэгэхээр 1 сая гэдэг зорилт тоо тавьчихад байгаа юм байна. Би сая нэг хэдэн тоо харлаа л да. 12 цагийн дээр бол 99 оноос хойш манад ирсэн жуулчдын тоонууд байдсан юм байна. Тэр үедээ бол 200 мянга хүрдэггүй байжээ. За тэгээ 2000-ад он гарснаас хойш монголч дэлхий танигдсан бах, эдийн засаг жирэг үзүүлэлтүүд гарсан бах, олон хүчин зүйлээс хамаарал манад эд үтс тодорхой хэмжээнд хөгжсөн бах. 400 мянгаыг бол 2006 онд Их Монгол 800 Их Монгол улс явуулсан 800 жилийн аваар давсан юм байна. А тэрнээс хойш олон жил бол нэг 300 мянга 400 мянга гэж явж байгаад ковидын өмнөх жилүүдэд бол 500 мянгаыг даваад за зарим жил 570 мянга хүрсэн нэг ийм тоонууд л харагдаад байна л да. А мэдээж ковидын үед бол дэлхийн нийтээр аялуулчлал зогссон. Түүнээс дагаад таны сайн нийлсэн олон салбар зогссон. Тэгэхээр бид нэр 2023 онд 1 сая гэдэг зорилт тавиад байж шүү дээ, тэ. Энэ яг бодиттой тавьж чадах уу? Энэ жоохон эргэлцэх гээл байна л да. Бараг өмнөхөөс 2 дахин өсөх шаардлага гарах гэдэг юм шүү дээ. Өмнөхөөс давсан хэмжээний боломжуудыг бид нар тосолж байгаа. Жишээлх юм бол 2019 он 577 мянган жолч явж ирж 608 сая ам долларын үр өгөөжийг үлдээсэн гэдэг ийм статистик том мэдээлэл байдаг. 577 мянган жолчин гэдэг маань бол яг хятад улсын талаас 168 мянга, Орос улбаны улсын талаас 126 орчим мянга, бүгд найрамд Солонгос улсын жолчин гэдэг 102 мянга гэдэг ч юм ингээд тоо бүрдүүлбэрүүд явж байгаа. Бидний боломжуудыг тоцолсон. За ямар боломжууд байна гэхээр нэгдүгээр хил орчмын аялуулчлал өгчих боломж байна. Хил орчмын аялуулчлал дээр жишээлбэл бид нар энийг сайн зөв хийж чадсан тохиолдолд 168 мянга гэдэг таа бол 3 дахин багтаа өсөх боломжтой. Хятадас хэрэгж болчтой энэ. Одоо хятад болон Орос улбаны улс талаас орчих жуулчтой энэ өсөх боломжтой таа гэж харж байгаа. Хоёрдугаар Орос Украины зөвсмөрлөлийн талбарт асуудал байна. Орсууд одоо жишээлбэл Турк тал руу маш хэмжээний жуулчлал хийдэг ийм орон. Одоо тэр Туркийн Анталия гэхэд бараг 80% нь Орсууд бүрдүүлж байгаа. Нийт одоо Анталиад байдаг хөрөнгө оруулалт, ресорт, зочд буудал, үйлчлэгээний байгууллагуудын тэр хэмжээгээр бас тодорхой хэмжээнд Орсын хөрөнгө оруулалтууд орчсон байж байгаа. Жишээтэй. Тэгвэл энийг Монгол улсад ямар боломж байна вэ гэдэг нэг талаас бид нар харж байгаа. Орсын холбооны улсаас орж ирэх жуулчны тон дээр бид нар ажиллах боломжтой. Энд дөр бол бүхэн баг гараад ажиллаж байгаа. Тухайлх юм бол 1-р сард 19319 жуулч орж ирсэнээ 12000 жуулч нь бол Орос улбаны улсаас орж ирсэн жуулч байна. Энэ бол бид нар PR маркетинг Оросд бүтэн ийм цогц үйл ажиллагаа бид нар нэг талтаа явуулж байгаа. А нөгөө талтаа 2 дугаар сарын 15-ны өдөр бол Орос улбаны улс Монголын тур оператор компаниудын нэгдсэн форум болох гэж байна. Оросын нэлээ их одоо бор 30 гаруй хэвлэл ирж байна. За ингээд нийтээ 145 өнөө бүрэлдэхүүн том баг Орос улбаны улсаас ирж байгаа. Тэгэхээр бид нар энийг яаж ашиглах вэ? Энийг яаж бид нар боломж болгох чуурхах уу гэдэг тал дээр бид нар ажиллаж байгаа гэсэн үг. Бүгд нэмт солонгос улс байна. За бүгд нэмт солонгос улс би сая хэллээ 100 мянга. Бүгд нэмт солонгос улс бол нийтдээ 27 сая жуулчтай газар.
гадагшаа нийт юм. Гадагшаа нийт явдаг 27 сая жуулчнтай. Энэ 27 сая жуулчны 16 сая нь жилдээ бүгд нэр хатад ард тусад заавал очдог. 16 орчим сая жуулч мэт юм л. Тэгэхээр бид нэр хажууд нь байгаа орон 100 мянга. Бид нар ч юу дутуу байна? Агаарын тээвэр, тэ? Ажилчлалын маршрут, үйлчлэгээний байгууллагууд, солонгос стандарт гэдэг ч юм уу. Гэт 1 2 3 4 5 6 7 8 гаргачихжээ. Энэ хүрээллийнхаа хүрээнд гарахаар агаарын тээвэр дээр ингээд 1-дүгээр үсгэд 7 онгоц байна. Солонгосын талаас 5 онгоц байна, Монголын талаас 2 онгоц байна. Нэмэгдэх боломжтой. А энэ 7 онгоцны 2 эйрлайн нь бол Чэжвэр, ТВ-ийг бол low-cost эйрлайн. Өнгөрсөн жилийн 8 сараас нь эхэлсэн. А 8 сараас нэсгэхэд бол хоёр талдаа Сөүл Улаанбаатар Сөүл нь чиглэлд сая төр хөрөхгүй нэрсэн. Өнгөрсөн жил. Улаанбаатар Сөүл биш шүү. Сөүл Улаанбаатар Сөүл. Энийг харсан. Тийм учраас бид нар 2025 он гээд ажилчлалын жил өрөөнд бүгд нэг солонгос улсын жуулчдыг визг болгосон. Одоо жуулчд бол визг орчих боломж нь бүрдсэн. Өнгөрсөн 2022 оны 6 сарын өмнөөс хойш визг болсон. Өнгөрсөн жилийн нэг онцлог байгаа солонгос жуулчд дээр. 19 онд би 100 мянга орж ирсэн гэж хэлсэн шүү дээ. Тийм. А ковидын дараах орж ирсэн жуулчд дээр бол нэг онцлог байгаа нь залуучууд маш их орж ирсэн. Аа. Залуучууд. Дэлхийн нийтийн судалгаагаар одоо 1983-аас 2000 оны хооронд төрсэн хүмүүс өнөөдөр дэлхийд даяар хамгийн их жуулчч гэж байгаа. Идэвхтэй шилжилт. Идэвхтэй шилжилт одоо. Тэд нэр сарын цалин 1500-аас 2000 доллар байна. Аа хар гэр дээр татлаа тутлаа байхгүй болсон байна. За зарим сингл байна. Тэ? Ингээд тооцоогоор тэр хүмүүс хамгийн их шилжилт төлгөн буюу ажилчлалын хэсгийг бүрдүүлж байна. За энэ дээр бид нар тооцоолоод хийж байгаа. За Япон улс. Япон улс Japan Airlines гэдэг компаниг бид нар Монгол улсад урьсан. Хоёр удаа бид нар Японд улстай, нэг удаа Japan Airlines-ыг Монголд урьж авчирсан. Japan Airlines Монголд орчих гэж байна. За Japan Airlines орж ирнэ гэдэг нь бол хамгийн багадаа 50,000 Японд жуулч Монголд очих боломж үүсэж байна гэсэн үг. За гих мэтлэнгээр ингээд нөгөө эдрээтэй байсан маш олон асуудлуудыг ажилчлалыг хөгжүүлэх үндэсний хорог Монгол Улсын ерөнхий сайд Лувсан Амсран 2-р маань удирдаад бүх салбарын сайд орсон байна. Бүх шадар сайд төртлүүдийн дотор байж байгаа. Тэгээд энэ дээр бид нэр яагаад бид нар эдийн засгийг боомлоод ирнэ гэдэг агуулгуудаа гаргаж ирж тавьжгаад хаана хаана ямар асуудал байна гаргаж ирж тавьжгаад тэр асуудлуудыг бүгдийг нэг нэгээр шийдчих гэсэн үг. Тухайлбал саяны агарын дээр либералчлал, мэд компани дампуурны нэрээр өнгөрсөн цаг хугацаанд агарын тээвэр дээр дандаа хязгаарлалт тогтоочихсон. Тухайлбал турк шийдлэн хамгийн их ярддаг нэг тийм. Тэгвэл турк шийдлэн өнөөдөр мэд компани 2 олон жил хүлээгдсэн коч шир нэгдүгээр хийгдсэн. Хийхдээ бид нар туркийн бүгдээ турк улсын соёл ажилчлалын сайдыг Монголд руу авчирч чаад энийг л таашаад өгчих. Ерөөсөөр 2-3 зүйл хүссэн. Тэрний нөхцөл нь бол код шир хийх. Үгээрээ монголчууд турк шийдлэн мэд компаниараа дамжуулаад Европын холбоо руу хямд эсэх төсөл бүрдчихэ. Хариуд нь зорчигчийн болон нислэгийн альва хязгаарлалтыг Монгол улс хийхгүй гэдэг. Ийм хэрэг гэж. Тэгэхээр Турк шийдлэн бол энэ жил Монгол улс руу хамгийн их нислэг үлдэх боломжтой. За ахад нэг шин сектор бид нар нээж байгаа нь бол Катар байна. Катарын онгоцны буудлыг явж утсан бол ямар том дэлхийн төв цэг гэж өөрсдөө тодорхойлдог те. Катар ерөөсөө Монгол руу орж ирэх асуудлууд яригдчихэ. Энэ хэрэг болчих юм бол дараагийн боломжууд нэмэх Америкийн нэгэн улс руу нисэх гэрээнүүд хийгдэж эхэлж байна. Энэ нэмэгдвэл нэмэх гэдэг ийм тооцоолол бид нар орж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг нэг олон улсын аялалжуулалтын зах зээлийг харахаар манайх айгүй тийм боломжтой нөхцөл тунд байгаа юм шиг харагдаад байна л да. Сая та хэлж байна. Манайх угаасаа чиглэж ирж байгаа жуулчлалтын их хэсэг нь хоёр өршөөс байгаа. Тэрнээс гадна ер нь бол дэлхийд дээр аялалжуулалтын салбарт хамгийн их хөрөнгийг хаан харуулж ирэхэд хятад оруулдаг болсон. Ганц монголч биш, 90 өмнөд Азад биш, дэлхийд аяар. Европ төртөл үйлчлэгээний компаниуд хятадуудыг тэр шагаад байгаа мөртлөө, хятад тэр таага мөртлөө хятад нийцүүлэхээс өөр аргагүй байдаг болсон тухай ярьдаг болсон тийм үү. А дээрэс нь Орос бол мөн адил ихний топ 10-д орд юм байна аялалжуулалтын салбарт оруулдаг. Солонгос ихний топ 10-т. Гурулаа одоо үндсэндээ манайхтай газар зүйн өвдөх ойрхон байршилтай байдаг ч юм уу. Тэгэхээр сай таны хэлсэнчлэн эднэртэй засгийн газрын төвшин, төрийн төвшөнд байгуулах хилцээрээр дамжуулаад хил орчмын ажилжуулалтын 3 дахь өсгчий. За Японоос нэг 50,000 жуулч авчий. Солонгосоос одоо визгүй болгож жуулчныхаа тоог нэмчий гэдэг. За нэг сая гэдэг тоог нэг удаа хөрөгчтэй юм бижээ. Бид нар яаж урт хугацаанд ажилжуулалттай одоо жуулчтай хатгалж үлдэх вэ гэдэг асуулт гарч ирж байгаа юм л та. Яаж тогтмол нэмэх үү гэдэг ч юм уу. Одоо нэг жил засгаас идэвхтэй арга хэмжээ авч хэрэгжүүлээд нэг жил бүм хийгээд 1 сая болоод явах өөр асуудал. Жил тутам тэр нь сая 100 сая 200 болж өснө гэдэг бол тусдаа асуудал болох гот. Тэхинд бол бид нар өөрсдөө яг жуулчтай хөв таатай орч мөн үү гэдэг асуултыг тавих хэрэгтэй юм шиг. Надад бол зүгт энэ шаргаж чинь.
яг хэрвээ яг Монгол хүний хувьд хөдөө гадаа яваад төрс нутгтаа очиод явахд бол сайхан л байдаг. Гэхдээ зүгээр Монгол ирсэн зарим жуулчд за гайдаар явдаг зарим залуучуудын ярьдаг нэг асуудал бол ер нь манад үнэхээр дид үтсэн асуудал байдгийн штэ. Яг ч л бийцэх газар байдаггүй штэ. 200 км шорон замаар явж явж байгаа л очиход нэг чулуу үзээд биднэрт гоё юм шиг мөртлөө тэднэрт зарим хэсэгт нэг гомдталтай байдгийн штэ гэдэг ч юм уу. Ийм асуудлууд яригддаг л та. Тэгэхээр энэ асуудлыг бид нэр яаж хийдэг юм бол. Бид нар 2022 онд ирээд явсан жуулчд төр бол судалгаа авч утсан. За 94-95% жишээлх юм бол танаа ариун цэврийн нөхцөл байдал уу ариун цэврийн байгууламж нөгөө нойлын асуудал. Маш сэтгэл дундуур байна гэдэг ийм судалгаа өгсөн байдаг. Хоёрдугаарт үйлчлэгээний байгууллагатай холбоотой гомдол өгсөн байдаг. Жишээлх юм бол танаа үйлчлэгээний байгууллагаар ороод нэгдэлтэй үйлчлэгэл маш хэцүү байдаг. Нөгөө талдаа үйлчлэгээний байгууллагыг чинь таачдаг. Бид нар жуулчлах буюу тухайн улс оронд ирж юм үзэж харах, танилцах нөгөө талдаа баг зарим чөлөө цагаан өрөх гэж ярьж байгаа тийм зүгээр шавдах гэж байгаа гэж байгаа юм шиг байна. 22 цагаас хойш танай л юу ажиллахгүй байна. 2 цагаас хойш танай баар ажиллахгүй байна. Энийг яах. Одоо бид нар энэ дээр жишээлбэл аж ахуйчлаг хөгжүүлэх үндэсний хорон дээр шийдвэр гаргасан. Бүх орон нутгийн удирдлагуудад бид нар шууд чиглэл шийдвэр өгч байгаа. За жишээлх юм бол ариун цэврийн байгууламж. Таван янзаар шийдэж байгаа. Нэгдүгээрт аж ахуйчлалын тухай хуулийн шинжилсэн найруулга хийгдсэн. Одоо ингэ явчихын тий. Аж ахуйчлалын тухай хуулийн шинжилсэн найруулга дээр ариун цэврийн байгууламжийг байгуулсан тохиолдолд аж ахуй нэгжийн урлагийн албан дотроос чөлөөлөх залж явж байгаа. Нэг. Хоёрдох нь орон нутгийн удирдлагуудад аж ахуйчлалын маршрутын дагуу буюу олон улсын стандартаар 2 цаг тутам нэг удаа зогсох, зам зуур буудлах. Үүний дагуу худалдаа үйлчлэгээний төв тэ ариун цэврийн байгууламжтай худалдаа үйлчлэгээний төвийг байгуулах. Энд дээр газар олголтыг шууд хий гэдэг чиглэл өгч байгаа. Хувийн хвшил хөрөнгө оруулахад бэлэн байна. Энэ чиглэлийн бизнес руу ороход хувийн хвшил бас бэлэн байна. Тэд нар маань юу хүсэж байгаа нөхөр байгууллагын аж ахуйчлалын яам аа бид нар газрыг олгочих. Бидэрт ганцхан хүсэл байна. Тэр нь юу вэ нөхөр 5-10 жилийн хугацаанд бид нар тэр газар дээр ганцхан манахайг л байлгачих. Дахиж өөр хүнд битээ газар олголт хий. Ингүүл бид нар хөрөнгө оруулалт хийгээд энэ газар дээр бид нар нөгөө үйлчлэгээ худалдаа үйлчлэгээний төвтэй ийм юмнуудыг бид нар байгуулъя гэдэг зүйлийг ярьж байгаа. Гуравтх нь бол шатхан түгээх станцууд байна. 2022 оны 8-р сард бид нар үүрэг даалгавар өгсөн. Нөгөө талдаа шатхан импортлогчтой хоёр албаа байдаг. Нэг нь одоо шатхан импортлогчтой албаа нөгөө нь ассоциац гэдэг. Энэ хоёртой хоёуланд нь уулзалт хийсэн. Та нар 12 сарын 31-нд багтаад ядаж шатхан түгээх станцууд нөхөн жолгоос салчаачээ. Та нар ариун цэврийн одоо боловсон нойлыг бий болгочооч. Тэрийгэ жуулчдад, замын иргэдэд үйлчлэх системийн та нар нээчих. Нэмэх нь хог авчих. Энийг бид нар хийгээ явж байгаа. Дөрөвтх нь бол тус хамгаалалт газар нутгууд байна. Тус хамгаалалт газар нутгууд бол манай хариа. Байгаль орчны яамны хариа буюу тус хамгаалалт газар нутгийн тухай хуулиар зохицуулдаг харилцаатай. Энэ дээр бид нар бүх аж ахуйчлалын баазуудыг та нар нөхөж орлонгоо болох гэдэг шууд шаардлага тавьчих. Тэр нь 2022 оны 4-р сарын 1-ний өдөр тавьсан шаардлага. Одоо жилэрүүгээд өгч ирнэ гэсэн үг. Тийм байна. Тэгэхээр бид нар 23 оны 4-р сарын 1-ээс хойш бол манай тусгай хамгаалалттай газар нутгаар байгаа аж ахуйчлалын баазууд нөхөн жолонд байгаа юм бол бид тэр компани ерхий шууд цуслана. Жилийн өмнө бид нар сануулсан. Тухайлбал 9 тасархаа байна. Горьг төрөлж байна. Тэ? Хөвсгөл байна гэдэг ч юм уу. Энэ бол манай бүрэн шийдвэрлэх бүрэн ерхий хүрээнд байгаа асуудал учраас бид нар шууд шийдвэрлээд явчих. Ийм бүрэн дүрэн боломжтой болчихлоо. Гэх мэтлэнгээр ингээд бид нар тодорхой бодлого концепцүүдийг харахад 6 сарын 1-ээс өмнө ер нь бол наатлын хугацаа 5 сарын 1 өмнө гэж бид нар тавьж байгаа. Цопоос нэг сар авчийн. 5 сарын 1-ээс өмнө энэ бүхэн зэрэгсэх ёстой. Энийг бид нар өнөөдөр яриагүй. Өнгөрсөн жилийн 4 сарын 1-нд байгаль орчны аж ахуйчлалын сайдын гарсан албан даалгавар. Бид нар жилийн хэрэгжилтийг хянахч гал гэсэн үг. Хоёрдугаар худалдаа үйлчлэгээний төвүүдийг бид нар ажиллуулах шаардлагатай байна. Урт цагаан тий цагаан хугарын уртсах шаардлагатай байна. Нөгөө сайн хэлдэг баар, ресторан, савда бүгдийг урьцах шаардлагатай байна. Энэ бүхэн дор бол аймаг болон нийслэлийн засаг дарга тодорхой хэмжээний үр талууд бол одоо ингээд аль жуулчлал хөгжүүлэх үндэсний орон дээрээ салбчаад очиж байна. За нөгөөх нь бол тэрхүү асуудал. Танаа Монголд ирлээ. Чигсэн онгоц бодлоо буулаа. 70 цагаад хэдэн километр хэлээ. Хөсөл хэдэн километр хэлээ. Дандаа машинаар танаар шатдаг. Жишээлх юм бол бид нар энэ жилийн хувьд сайн жуулчин дээр 4 орны таргт болгож байгаа. Орос улбанаас Бүгдэмт хатад ардус, Бүгдэмт солонгос ус, Япон ус. За Япон ус болон солонгосын жуулчдын хувьд бол богино хугацаанд хурдан эргэлттэй айл өгсдөг. 4-5 хоног.
Тэгэхээр 4-5 хоног тэр хүмүүс маань хөсгөл ороод ирэхэд 4-5 хоног дуусчих. Тийм зүгээр замдаа. Тэгэхээр нөгөө агарын тээврийн асуудал. Бид нар агарын тээврийг ялчгүй хийх ёстой болчиход байна. Энийг бид нар бас аялал жуулчлалын тухай хуулийн шилжсэн хариулга дотор аялал жуулчлалыг хөгжүүлэх сан гэж бий болгоод аялал жуулчлалыг хөгжүүлэх сан дотор казино, боосод морин уралдаан, навигацийн орлого гэдэг ч юм уу тодорхой хэмжээнд төвлөрөл их үсрэг бий болгоод эндээсээ нөгөө нэг сайн хийдэг дэд бүтцийн асуудлууд сая таадлаа шүү дээ. Шороогоор тохиолд хэлсэн байна. Дэд бүтцийн асуудлыг төрөө шийдье. Энэ санд төвлөрсөн орлогоос. А хоёрдугаарт нөгөө нэг ариун цэврийн байгууламж хөдөлтөө үйлчлэх мэдүүдийг байгуулах систем бид нар нөгөө талд хувь хэвшлийг андраад хий. А гуравдугаарт бол дотоодын авиа компанидэр бид нар татас өгье. Дотоодын авиа компаниуд өнөөдөр яаж явж байгаа гэхээр олон улс дээр ашигтай ажилласан тохиолдолд дотоод дээр тодорхой хэмжээнд алдагдaltaй ажиллаж болох бай нислэг үйлдэл гэдэг хэлбэр дээр явж байгаа. Яг өнөөдөр нөхцөл байдал ийм баг. Тэгэхээр бид нар энэ дээр ашигтай ажиллах механизм нь ойрын 3 жилдээ бол ямар ч сарагдахгүй байна. Харагдахгүй. Тэгэхээр бид нар эхний ээлжинд татасын асуудлыг ажилчлалыг хөгжүүлэх сангаар шийдээ. Энэ өөрөө ажилчлалын тухай хуулинд оруулж игээ. А ажилчлалыг хөгжүүлэх сан нь нөгөө нэг хөдөө аж ахуй дэмжих сан, жидүүгийн сан, тариалалтын эрхлэлтэй дэмжих сан төр нэг сан байгуулахаар бүтлээ утгатай гэдэг энэ системээс бид нар татгалцах ёстой. Тийм болохоор ажилчлалын мэрэгжлийн холбоог байгуулад ажилчлалын мэрэгжлийн холбоо маань тэр санг удирдах. Тэр нь өөрөө 3-2-ын ажилчлалын мэрэгжлийн холбоос оруулаад 3-1 дээр жишээлбэл сайн хэлсэн орон нутгийн нислэгтэй татаас толгойд асуулт байгаад байгаа учраас иргэний нисгэх үүрэг газраас ч юм уу яамнаас ч юм уу тодорхой төлөвлөл төрийн төлөвлөл оруулах ийм системийг бид нар хийж чадах. А энийг хийж чадах юм бол бид нар саяж болчих юм гэдэг бол цаашаа болчих. А бид нар 2025 он гэхэд 2.6 саяж болчих авах тоо гаргаад ингээд ажиллаа явж байна. 2.6 сая баг хуантаа төгөх нь. Одоо тэгэхээр бид нар нөгөө дид үтсэн асуудлууд суурь үйл шалтгаатай. Иргэцийн орчныг маш тодорхой болох хэрэгтэй байна. Иргэцийн орчныг тодорхой болохын тулд 20 жилийн хугацаанд өөрчлөлттэйг 14 удаагийн нэмэлт өөрчлөл орсон. Гэхдээ үндсэн реформ хийж чадаагүй энэ аялал жуулчлалын тухай хуулийг реформ хийгч. Энэ реформаар хэд хэдэн залтууд орж ирсэн байна. За энийг одоо ингээд өргөсүүлээд дараа нь ярих хэрэгтэй. Тэгэхээр яг түр өөрнийг асуудал руу яхад ерөнхийн нэг түрүүн тав тэр ярьсан том тооцоогоор бол нэг жуулчин Монголд аялахдаа дунджаар $10,000 зарцуулдаг оруулдаг гэсэн нэг тийм тойм гарах гэдэг штеп. Тэгэхээр 2025 онд 2.6 сая болчихно гэж бодох юм бол 2.6 тэрбум доллар. 2.6 сая болчихно гэж тооцоо. Яг энэ ч бас нэг тийм өндөр тоо биш л те. Бид нар одоо зөө өмнөд Азийн Таиланд, Вьетнамтай харьцуулах юм бол 20 сая 30 сая жуулчин авч байгаа штеп. Тэрний хажууд бол жижигхэн л тоолтой. Бидний хувьд гэхдээ бол маш том нэмэр болох үзэм байна. Яг бид нар судалгаа хийсэн. Жишээлбэл саяны 4 орныг бид нар таргат болгож штэ. Орос улбаны ус, бүгд нэмт хятад ард ус, бүгд нэмт солонгос ус, Япон ус. За мэдээж Европ болон бус зах зээл нэмэх буюу тавтах хэсэг болчихж байгаа. Энэ 4 орн дээр бид нар судалгаа хийж үзлээ. За бүгд нэмт хятад ард ус 149 сая жуулчинтай байна. Гадагшаа явдаг 149.9 сая жуулчинтай. Зөвхөн гадагшаа явдаг. Зөвхөн гадагшаа. Дотоод оруулахгүй. Дотоод оруулахгүй. А Оросын холбооны ус 40 гаруй сая жуулчинтай байна. Солонгос ус нэг 27-8 сая жуулчинтай байна. Япон бас 30 орчим сая. Нэг 25-30 орчим сая жуулчинтай. Ингээд тооцохоор нэг 230 орчим сая жуулчны тоо гарч ирж байгаа. Энэ дөрвөн улсын зах зээл. Энэ дөрвөн улсын зах зээл дээрээс. 230 гаруй сая жуулчин дотроос харахаар яг энэ дотор голлох нь хэн голлоод байна гэдэг ингээд үзсэн чинь нөгөө нэг төрөний хэлдэг миний 1983 оноос 2000 он төрсэн нөхдүүд маань хамгийн их аялж нэг газар очихгүй нэлээд хэдэн газар очиад ингээд яваад байгаа хөөхгүй. Тэгээд тооцоолтуудыг гаргаад үзсэн 121 сая хүн байна. Яг саяны 83-аас 2000 онд төрсөн 121 сая хүн байна. Бид нар 1% л авах асуудал. Тийм тийм. Хэлбэл 1.2 сая дээр таргет ихсэл асуудал болчихж байгаа хөөхгүй. А нөгөө талдаа жишээлбэл Турк улс маш их жуулч авдаг тийм. Нэг жуулчны үлдээдэг дундаж одоо мөнгөн дүн нь бол 635-аас $738 байна. Нэг жуулч нь үлдээдэг нь. Туркийг та нар маань санаж байгаа бол соёл аялал жуулчлалын яам гэж яддаг хэвгүй. Соёл аялал жуулчлал нь хоёр нэг гэсэн үг. Манай Монгол улсын хувьд бол байгаль орчин аялал жуулчлал гэж яддаг тийм. Тэгэхээр тухайн жуулчин юунд чиглэж очиж ийн вэ гэдэг концепцийн дотор байна. Байгаль орчинтай юм уу соёлтой юм уу гэсэн санаа тийм. Соёл тулгуурсан аялал жуулчлал гэдэг юм уу? Байгаль орчин тулгуурсан аялал жуулчлал гэдэг юм уу? А манай Монгол улсын хувьд өнөөдрийн хувьд бол байгаль орчин тулгуурсан аялал жуулчлал хамгийн их хэмжээтэй байна. Туркийн хувьд бол одоо музей, түүхийн үнд үзүүр олдор гэдэг нь бүгдийг музей болгоцсон байдаг юм тийм. Энэ ингээд соёлын чиглэл рүү оролцсон. Манай түүхийн олдрууд хангалаа байгальтай байгаа. Тэгэнт яг нэг үлдэхэд баг эзэн хайр хөнгөө шахаа байж байгаа тийм. Зарим газрууд дээр бол Тэгэхээр бид нар байгаль орчин тулгуурсан аялал жуулчлалыг хөгжүүлэх шаардлагатай болчихж байна. Энэ утгаараа ч гэсэн байгаль орчин аялал жуулчлалын хам дээр явж байгаа.
А ирж байгаа зочид маань ч гэсэн яг энэ чиглэл дээр дамгалж ирж байгаа. Тэгэхээр нөгөө хүмүүс дотроо судалгаа хийгээд үзэж байгаа. Бид нар ягаад Монголд 1000-аас 1200 доллар үлдээд байна? Туркэд ягаад 600-аас 700 доллар? Энэ ч бүх юм орно шүү дээ. Тэгээд нөгөө 121 сая өнөө тооцоолоод утсан чи дундчаар Монгол төгрөгөөр бол нэг 5 орчим сая төгрөнгө дотор олвол тухайн хүмүүс бол шууд очий гэж шууд зардыг юм. Шууд зардыг. Одоо 1000 доллар гэсэн үг шүү дээ. Онгоц нь ороод, буудлын ороод, тентх одоо зартлууд нь ороод багтах хэвээр. Хүлэн зөвшөөрч болох зардал нэг 5 сая төгрөг орчим болохгүй тийм. Бидний сарын зардал. Тэгэхгүй. Нэгс хүн сарын авч байгаа цалингаараа жуулчлах боломжтой гэдэг дүн гарсан. Тэр нь бол Монголоор нөхцөө 5-аас 7 сая төгрөг гарчирч байгаа. Энэ дүнд бид нар хаана хамгийн том асуудал үүсчихэд байгаа нөхөр агаарын тээвэр дээр л үүсчихэж байгаа юм байна. Дамжин ирдэг шууд нислэгүүд нь маш үнэтэй. Тэгэхээр бид нар агаарын тээврийн либералчлыг хийхээс өөр аргагүй. Нэг номерт хийх гэсэн ажил маань энэ болчихж байгаа хэрэггүй. Аа, шууд нислэгтэй хямд лоу кост эрлаанууд нисэж байгаа газруудад тээр бол хямдхан орчихж байгаа. Тэр хэмжээгээр жуулчны тоо ч ихсэж байгаа. Аа, жуулчны тоо ихсэх хэмжээгээр өрсөлдөөн бий болоод нөгөө талдаа үн буучих. Тэ? Энийг бид нар хийх ёстой. А байнгын хотод амьдардаг дуу чимээтэй амьдардаг хүмүүсийн сонирхол юу гэхээр чимээгүй газар тархиа амраа, уцснаас холдё, wifi үүрээ, гой байгаль үзчихье, гой зэрлэг амьд үзчихье гэж байгаа хөөхгүй. Яг тэгвэл тэр үний 365 оныхын дийлэнх нь хот дотор амьдардаг. Манай Улаанбаатар бол яг нэг үлдээд онцлог очтой. Хашааш 10 км гарсан эзэнгүй ээр тал руу гаравч. Тэгдэг. Сөүл хотод 10 км гарахад хаш явах юм. Хотруулаа хотруулаа. Токио хотод гарахад хаш явах юм. Дараагийн хот руу зав нь тий. Тэгэхээр бид нар энэ онцлогоо аягүй сайн бодох хэрэгтэй. Би бол 121 сая жуулчны асуудал яриаг штэ. 83-аас 2000 он төрсэн 121 сая хүний одоо дөрүн зах зээл дээр хэл тооцоо штэ. Одоо Орос, Солонгос, Япон зах зээл дээр тооцоо. Энийн 1.2 сая асуудлыг ярьж байгаа. А нөгөө нэг 2022 онд хийсэн судалгаагаар гарч байгаа дүн төрөхгүй. Залуучууд ирээд байна. Тэд нар хөдөө явна. Тэгэхдээ хотод орж ирнэ. Таны хотод баар байна уу? Таны хотод ресторан байна уу? Таны хотод гоё нарих цэнгэх газар байна уу? Энийг хүсээд байгаа. Яг тэний хэлсэн үг бохгүй. Тэгэхээр энийг бид нар бий болгох хэрэгтэй. Бий болгох хэрэгтэй. А энийг бий болгохын тулд төр бий болгохгүй. Төр бодлого гаргаж байгаа. Төр бодлого гаргаж байгаа учраас 1 сая жуулчныг 2023 он, 2024 онд одоо хэд вэ? 1.6, 25 онд 2.6 ч юм уу, 4 ч юм уу. Ингээд тооцоо гарна шүү дээ. Жуулчд эрхийн хэмжээгээр аж ахуй нэгжүүд маань тэрнээ тулгуурласан үйлчлэгийг явуулчих хэвээр. Яг зах зээл нь өсчихэд аж ахуй нэгжүүд өөрсдөө ажиллаж байгаа хэрэг л байна. Одоо Пүкет шүү дээ. Пүкетийнхэн тэр чигтээ аялал жуулчлал руу чиглэсэн. Пүкет бас Пүкет хотын иргэд нь одоо тэр арлын иргэд тэр чигтээ аялал жуулчлалын бизнес эрхэлж байна. Тэгэл бод. Тэгэхээр бид нар нөгөө нэг саваа бэлжээ, сайлаа бэлд юу лээ? Нөгөө саваа бэлдээ сайлаа авах тухай ярьдаг шүү дээ. Тэ? Тэгэхээр бид нар юу гэдэг нь жуулчин оруулж ирчээ дараа нь саваа бэлдэнэ гэдэг юм асуудал нэгтэлтэй бас ч өрөөсгөл болчихдог. Тэ. Манай хувьд яг тэр манах 3.3 сая үнэтэй. 3.3 саяны 1261 мянга нь 18 хүртэлх насны хөвгт байна. 123 мянга одоо хөвгт бэрхшээлтэй иргэн байна. А хөтөө малтар байгаа 450 мянган иргэн байна гэдэг. Ингээд тооцоор цааталт нь зах зээл сая хүн л болж байгаа. Сая. Тэрний чинь 208 мянган төрийн албаагч. Аа. Ингээд нарийн тоо яриа л. Тэгэхээр энэ бизнесийн зах зээл дээр бүр вообще нөгөө талаа энэ аялал жуулчлалын салбар хөгччихийч баг төрд ажиллаж байгаа зарим нь заа заа. Ерөөсөө баг энэ аялал жуулчлалын салбар руу орох нь надад амжилт хэрэгтэй юм гэдэг юм. Майндыг л бид нар бий болгохын тулд тодорхой хэмжээний үйл ажиллагаа бас явуулах гэж байгаа ч гэсэн. Тэгэхээр аялал жуулчлал төр бас нэг чухал асуудал байна л да. Одоо бид нар одоо нэг хүн бол дунджаар 1000 гаруй долларын орлого оруулт юм байна гэдэг асуудал. Гэтэл сүүлийн жилүүдэд ер нь нийгмийн сүлжээ, сошиал медиа хараад тахт манайхны дунд нэг сонир хандлага гардаг болсон. Сонир гэх юм одоо юу гэх юм бэ? Манайд ирж байгаа жуулчд бол ерөөсөө огт мөнгө оруулдаггүй. Нөө бэкпэк руу гэж нэрлэдэг байгаа. Өөрөвчтэй аяллаар ирсэн. За баг одоо онгоцоорч ирдэггүй, дугуунаад ирдэг шахууны. Замын унаанд тагцсаар хагаад ирдэг. Ерөөсөө ямар ч эдийн засаг төв нэмэр оруулдаггүй. Ийм хүмүүс голлоод байна гэдэг ийм үнс үү. Тэгэхээр энэ сүлжээгээр би юу асуух гэдэг нь гэхээр бид нар хятадаас ирдэг жуулчд манад байна. Тодорхой хэмжээнд баруун орнуудаас, баруун Европоос, Америкаас ирдэг жуулчд байна. Оросоос ирдэг жуулчд байна. Энэ жуулчд яг аль нь эдийн засагт илүү бодит өрөөгөөж өгдөг ч юм уу? Тийм их судалгаа бидэнд байгаа юм. Ер нь бол дэлхийд дахинд байгаа судалгаа орлол хятад жуулчд хамгийн их мөнгө үлдээдэг. Хамгийн их мөнгө үлдээдэг, тийм. Хамгийн их мөнгө хятад жуулчд үлдээдэг.
아, 되게 다라간 다라다라게 언어도 나왔죠. 아, 비트너 몽 울때 힘제니 세르세길 두질도 봤었다. 네. 네. 어슨데? 어슨데? 몽때 오히려 유치 쳤고 옆치 쳤고 싶대. 약간 몽골 돈에 돈이 쓰더니 아이들 갖고 와. 쓰더니 아이들 좀 뛰시대. 비트너 키스도. 실제 뭐 아이들 쳤는데 더 어울린데. 어슨 아이들 쳤는데 무스게 다뤘죠. 누가 내 사실대로 내 쓰기 없었대. 헤어 보틀캠 보틀. торгуулдаг болох юм байна. Монгол хүн хээр буудалч чадхаа байлаа гэд нэг 11 сар 12 сард нэг мессеж авсан шүү дээ. Тэгсэн. Цаашлаа шин. Одоо би тэрийг тайлбарлаад өгье. Тэр ямар процесс вэ гэхээр Улсын тусгай хамгаалалттай газар нутаг Монгол улсын нийт газар нутгийн 21%. 32.7 сая га газар Улсын тусгай хамгаалалтанд байна. За энэ газрууд дээр заримд нь хүн байхгүй мал хөл тавьж үзүү газар. Тий. Хөвсгөлийн их тагт очсон нь. Окоо зэрэг. Одоо энэ дотор байгаа магадгүй 4-5 хүмүүс бүгд очих үзик байгаа. А тийшээ очих нь тул жишээлх юм бол тэр даваагаар ганцхан даваатай. Тэр даваагаар манай байгаль хамгаалагч нар ээждэг. Тэр ухлан анч томчд гэдэг ингээ хараа ээждэг. Мороор явах 4 хоног. 4-5 хоног. Энэ бол байнга идэв үнэ ажил шүү. А жуулч нь бол магадгүй 7 хоног ч юм. Тэ? Тэгэхээр бид нар нисэг дэрний хэлэх хэрэгтэй. Бид нар хөвсгөлийн улаан тайгад бид нар өнгөрсөн жил 5 сарын 29-нд 3 багваг Австралийн байгаль хамгаалах сангийнхантай хамтарч авч тавьж ирсэн. Одоо нэг сэдэрэг энэ бүгдийн хүсэлтэд Австралийн байгаль хамгаалах сангаас мөнгө гараад. Тэгээ очиод хаан тавих оо гэдэг ингээд дээгүүр нисгэд дөрв төрхөд онгоц буух газар өгөх байх шин. Түнр ой гэж байдаг те. Түнр ой. Өөрөөр хэлбэл маш хэвгүй ой. Өнөөдөр тэнд байна. Тэнд өнөөдөр зэрлэг амтны их орон. Тэнд бид нар утгалах цэг байгуулах хэрэгтэй. Жуулчин буюу эдийн засгийн хэрэгэлтэнд орох системийг бид нэр хэцүү орчин дээр хийж өгөх гэдэг нь шүү дээ. Бид нар тэр 30.7 сая газрыг хадгалаад л байх юм уу? Эсвэл эдийн засгийн хэрэгэлтэнд оруулангаа хадгалах юм уу? Ашигтайгаар эргээд байгаль орчноос эргэх нөгөө зэрлэг амттай одоо хооллох тийжээх одоо юу хийх юм те? Магдгүй одоо тодорхой хэмжээнд хамгааллын асуудлууданд байт юм. Маш олон асуудлууд энэ чинь хийгдчихэж шүү дээ. Тэрийг ханас мөнгөний гарах юм тухай бол гэдэг ч юм. Ингээд бид нар тооцохоор Эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах зашгүй шаардлага байна. Тэр хэрэгцээ орчин дээр буюу ажилчлалын тухай хууль гэдэг хийхдээ бид нар улсын тусгай хамгаалалттай газрыг бүсүүдийг улсын ажилчлалын бүс болгоч. Улсын ажилчлалын бүсдэр утгалах цэг байгуулъя. Утгалах цэг дээр бид нар үнэтэй ажилчлал өгчвөл 20,000 долллараар нисэ. Илүү нөө лакшри маягийн ажилчлал болох гэдэг нь тийм. Тасаг хэрэглэл. Одоо жишээлбэл солонгосуудын хувьд байллаа шүү дээ. Солонгосуудын хувьд 4-5 хоног ирээл буцаж хүсдэг хүмүүс. Тэр хугацаанд болчгүй л их юм үсгийг хүсдэг хүмүүс. Нисэх төрний аялаа гаргая. Эндэр ингээл ингээл аялал жуулчлалыг яаж хөгжүүлэх вэ гэдэг энэ одоо тогтолцоо нь өөрөө эдийн засгийг хэрхэн хөгжүүлэх вэ яаж эдийн засгаа боомлохгүй байх вэ иргэцэн орчин хэрхэн эдийн засгийг дэмждэг хөшүүрэг бий болох хэрэгтэй гэдэгт бид нар ажиллах хэрэгтэй байхгүй төр энийг л хийнэ төр нь ойлгохгүй төр энийг хийх хэрэгтэй бодлогыг нь хийчих юм бол тухайн процесс бол ингээл явагдах гэж байна цагтэн зарчмаар явж байна төр бол бодлогоо хийнэ А гэхдээ аялал жуулчлалын салбарт одоо юм болгон зү ороод авахгүй гэж та түрүү хэлсэн. А ер нь бол үйлчлэгээний байгууллагуудад одоо эрхийн нүгэн, боломжийн нүгэн. Үүнтэй холбоотойгоор би юу асуух гээд байна гэхээр мэдээж үйлчлэгээний байгууллага төр гэдэг субъектээс гадна массын хандлагатай холбоотой зүйл юм аялал жуулчлалт их тийм нөлөөлт юм шиг харагддаг. Ингээл нэг гадны жуулчдын Монголд ирсэн сэтгэл харахад бол нэг манай нэг нийт иргэдийн талаар жоон таагууч байгаа юм шиг тийм хандлагууд мэрсэр харагддаг. Мэрсэрч гэж ер нь бол яг жуулчлалын сезонор бол тийм их байдаг шүү дээ. А гэтэл одоо миний хувьд тийм өөр нэг монгол хүн гадагшаа очиод ирэхэд одоо тэднийхээ их найрсаг шүү. Гадныхаа одоо те Япончууд ингээл үйлчлэх нь айгүй гоё гэл бид нар ингээл манайх юм болчихос яг гомдлтай ирдэг. Хүний хандлагатай холбоотой асуудал ирэх гэдэг шүү. Яг энэ лөө мэдээж төр орохгүй. Хүн одоо хүн болгоныг сургуун хүмүүжүүлээл Одоо жуулчтай ингэж харьцгаал нэг гарын авлага гаргаад ирнэ гэдэг утгагүй. Гэхдээ энэ бидний манай аялал жуулчлалын хөгжилд тулгарч байгаа нэг саад хориг мөн үү? Одоо барьер мөн үү? Энийг бид нэр яаж хийх гэсэн юм бол? Сая хятад хэлээр хэлэнэ лээ шүү дээ. Одоо сош төр юмсыг харсан. Харин харсан. Хандлага юм байна. Гэхдээ би тэрийг Монголын бүх ард түмэн гэж бодохгүй байгаа. Яг нэг тодорхой хэсэг энэ тодорхой хэсэг. Гэхдээ тэр бол одоо тэгэл одоо ямар зоригтой юм яаж бид нар сайнэдгүй шүү дээ. Бид нар нэг цэнхэр гарагтай их дэлхий дээр бид нар бүгд зэрэгцээ оршиж байгаа гэдэг л аюусаа бодох хэрэгтэй. Бид нар солонгосд ч гэдэг аамаа монголчууд гэж хин нэг хөөгөл ад үзээд тахгүй хэвчтэй. Танах 40,000 голчлоо арийчтэй гэд ним ярьж байгаа нэгч солонгос үнтэй билээ дарж байгаагүй. Нэгч төрийн байгууллагууд руу монголчууд хэтэрлээ гэсэн бичиг ирж байгааг бид нар үзэж байгаагүй. Дотоодын хувь тогтоомжоор л шийдвэрлэе явдаг.
хамтлага төлөвшлийн асуудал дээр бид нар ажиллах шаардлагатай байна. Тийм учраас аялал жуулчлал гэдэг юу вэ гэдгийг бид нар бүр бараг 10 жил ерөнхий боловсролын сургуулиас аягүй том ойлголт өгөх хэрэгтэй. Гэхдээ би зөвхөн нэг зүйл итгэж байгаа. Юунд итгэж байгаа вэ гэхээр одооны хүүхдүүд шал өөр шүү. Одооны хүүхдүүд дэлхийд дахинд өдөр тутам аялж байна. Энэ хүүхдүүд бол одоо юу гэдэг манах нэг тийм сонир үзэл баримталтай шүү. Баян онгорт очиод жишээлх юм бол Төв аймгийн хүн нэр дэвших юм уу? Юм хийгээд эхлэхээр энэ манай баян онгор шүү. Тийм. Чи Төв аймгийн хүн юу гэж байна? Энэ хандлагаас хараад байгаа байхгүй. Гэтэл сүүлийн үед төрсэн хүүхдүүд бид нар солонгос төрсэн хүүхдүүд Монгол биш гэх юм. Тийм. Япон төрсэн хүүхдүүд бид нар Монгол биш гэх юм. Америк төрсэн хүүхдүүд бид нар Монгол биш гэх юм. 20 жилийн дараа магадгүй бараг ирцэн байгаа. Одоо 24, 28, 32 оноос ахуулаад магадгүй анкетан дээр нь төрсэн он нь бүгдэн солонгос ус, Америк ус гэж орж байгаа шүү. Тэгээд нэр дэвшиж байгаа хүний бид нар яахын жишээлбэл чи Монгол биш, чи Монгол дөрөв юм чи төрсэн газар руу явах юм. Утгагүй асуудал хэвгүй. Тэгэхээр миний найдаж байгаа найдлага бол юу гэхээр одоо бүх хүүхдүүд дэлхийд дахинд л ер нь бол боломжоор аялж ийм нөгөө таблет дээрээ дамжуулаад уцаараа дамжуулаад. Энэ нэг муухай сөрөг ийм сонин ийм хандлага бол байхгүй болох хэвээр. Тэр нь өөрөө ийм цаг хугацааныхаа аргачлалаар цаг хугацааны хөдөлгөөн халагдаж байгаа болов уу гэж бодлоо. Цаг хугацаалт их шаардах юм да тий. Тэгээд одоо өөр арга багчаа. Одоо бид нар жишээлбэл харж байгаа өстэй. Хүүхдүүд өнөөдөр хог аяхгүй байна. Хин хог аяж байна? Бараг эцэг эхчүүд нь аяж шээ. Нөгөөдөл та. Хүүхдүүд нь бараг эцэгхээ загнадаг болчиход байгаа. Жишээлбэл тэр саяхан нэг сошиал дээр үтсэн. Яг энэ дээр бол хамаагүй багт. Гэхдээ би нэг хандлагын асуудал ярьсан учраас хэлж байгаа. Хин бичсэн байлаа гэж. Нэг бас нэг хүн бичсэн байсан. Юу гэж бичсэн байсан гэхээр хүүхдтэйгээ цуг нэг газар ороод үйлшүүлэхэд хүүхэд нь ээжээ тог үргэдээд байж шүү. Юу ус хоожоод байж шүү. Ус чинь үнэтэй шүү. Усыг хаах ёстой юм шүү. Гэтгсэн чинь монголчтэй Улаанбаатарт. Тэгсэн чинь яа дэм юм уу баячуудын ус гооччлаг. Яа. Шангирилаад хэлсэн гэж байгаа юм байна. Муусан баячуудын ус гооччлаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр ээжийн хандлага хүүхдийн хандлага байх байхгүй. Хүүхэд бол усыг хайрлах ёстой гэдэг хандлага байна шүү. Хайрлах ёстой гэдэг хандлага байна. А ээж нь бол шал өөр хандлагатай байна. Тэгэхээр бид нар энэ хандлагыг ядаж эцэг эхчүүд, эми өвөө одоо томчууд нь дүүнэртэй ядаж буруу хандлага үзүүлмээр байна. Тэгэхээр сайжиж байгаа. Монгол хүмүүс гоё болж байгаа. Тэр би итгэж байгаа. Бид нар итгэж байгаа. А гэхдээ л аялалжуулалттай холбоотой тодорхой хэмжээний мэдээллүүдийг өгөх, мэдлэг олгох, мэддэгдхүүн олгох ажлуудыг бид нар төрөөс заавал хийх ёстой юм. Ажил энгийн аюулгүй байдал өөрөө аюулгүй байдлыг хэрхэн хангах ёстой вэ? Ойр төрүүл яах ёстой байлж авч байгаа. Морь унаад унуул яах ёстой. Тэ? Эцэг ихээс холдуул яах ёстой. Аяллаар явж байхад очих үед бэртүүл яах ёстой. Энэ хандлагыг бид нар багаас нь суулгах ёстой бил. Багаас нь. Энийг бид нар хийх ёстой гэж харж байгаа. Яг цаг хугацаал их шаардлагатай асуудал байна, тэ? Боловсролоос эхлээд түүнээс гадна бас нэг чухал асуудал. Би одоо гэмт хэрэг асуудлыг өндөх гэдэг юм л та. Одоо яг нэг өөр тохиолдсон зүйл ярьж чинь. Нэг 10-р жилийн өмнө Японоос нэг хэдэн оюутнууд ирээд би тэднэртэй нэг нөө тэр үед ажиллаж байсан байгууллагын шугамар ажиллаж нэг октоор явахад нь тусалж байсан юм аа. Тэгээд зүүн дөрвөн замаас Улаанбаатар зочдод л хүртэл явсан. Одоо нэг нөх удахгүй хугацаанд гэсэн нэг нь утсаа үлдээчихээ өргөе. Тэгээд тэр оюутан бол яг чин сэтгэлээсээ тэр утсыг эргэж олж авна гэдэгт өчүүхэн жирэлцэхгүй байна. Яаж ч Улаанбаатар намайг хаана буусныг мэдж байгаа юм чи ямар бодол тоогийг мэдж байгаа юм чи тэрний ресепшнд нь аваачаад өгчих واخа. Оо бүр арга ядлаа гэхэд камер шүгчих واخа. Эсвэл одоо юу гэдэг яаж игээ холбогдох واخа гэсэн. Гэтэл тухайн зочдлын ер нь би зочдлынх нь эргэлдэж жоохон буруу туу явд. Гэтэ яг хөө тэр зочдлол нь тэр үедээ засвартай байж таарсан билүү. Яг нөгөө нэг машин зогссон хэсэгт нь камер нь тусаагүй. Нөгөө хүн бол мэдээж эргэж ярихгүй. Энийг бол Монгол хүн бол мэднэ. Тэр хүн бол хизээч өөрөө авчирч өгөхгүй шүү дээ. Цагдаад хандсан нөгөө хүн маань 3 хоногийн хугацаатай ирсэн. 2 хоногийн цагдаагаар явсан амжилттай нутсан олдог. Яг би бол зүгээр хуу хөнийхөө хувь тэр утас олдохгүй гэдгийг мэдчихсэн. Магадлал маш бага гэдгийг мэдчихсэн. Бүр зүйл дээр таньдаг мэддэг хүмүүс рүү яриач олоогүй. Тэгтээ яг тэр хүний тэр оюутны урмыг бодоод шүү дээ бас. А тэр бол яг тэгээд би очиод одоо за яг байл гэж явж байгаа юм. Тэгтээ бас нэг гомдлолтой эвгүйхэн л явчлаа юм л да. Яг улгаад алдчихаагүй. Тэгтээ улгаас алгаас дулгач хөөдөн шүү дээ. Хатны хэрэг. Тэгэхээр энэ гинт хэргийн гаралт мөн айдлаа манай хэлжүүлчлийн салбарын нэг хориг шүү дээ. Энийг бас бид нар яаж хийдэг вэ? Чуштын тоо ихсэх хэмжээгээр гинт хэргийн гаралт ихсэнэ.
Тэр бол ойлгомжтой. Тэр бол ойлгомжтой. Аа. Зөвхөн Монголд байгаа зүйл биш. Дэлхийд дахин байгаа. Бид нар оюутан цагтаагаар гарч байгаа. Нөгөө турист цагтаагаар байдлаар оюутан цагтаагаар гарч байна. Манай нийслэл хэсэн болон гардаг. Аа, тодорхой аялал жуулчлалын бүсэдэд бид нар цагтаагийн байгууллагын одоо хэсэгчлсэн ажиллах, ажлын хэсгийг өнгөрсөн жил жишээлбэл бид нар хөрөгтөрлчихье. Хэсгүүд төрч байгаа тийм ингээ гарч байгаа ч гэдэг байна. Одоо яг өнөөдрийн нөхцөл байдал дээр бол нэг иймэрхүү байдлаар л бид нар шийдэх. Өөр бол одоо юу тийм хулгайд алтж байгаа. Бид нар компаниудад ямар зүйл өгч байгаа гэхээр та нар жуулч авчтай авчиж байгаа бол аюулгүй байдлыг хангах. Тэр бол тийм ээ. Тийм. Тэр утгаараа та нар хулгайч ихтэй газар байгаа бол нэг биш 3 үнтэй явал. Нөгөө хоёр нь хяналтаа тавь. Нэг нь гайтаа хий. Тэ? Яг өнөөдрийн нөхцөл байдал юм шүү дээ. Би бас жишээ хэлээд хий. Энэ зөвхөн Монголд байгаа зүйл биш. Бид нар сая 11 сард Египтэд уур амьсгалын өөрчлөлийн нэгдсэн үндэсний байгууллагын эсвэл конвенцийн талуудыг багтд орсон. 27-р хурлаа. Тийм, 27-р хурлаа орсон. За бид нар ийм бэлэг авчивсан. Кашмирын Хамбогт Кашмирын ийм бэлэгнүүд авчивсан, хайхгүй. Ийм бүрхи хайрцагтай, дотор Кашмиртай, хайхгүй. Тэгээ бид нар Малайзийн бүтээр орхисон. За би одоо яг нэрийг нь бол хэлчихлээ шүү дээ. Өөрөө сая нэр хэлсэн гэж бид хэлчихлээ. Орхичоод бид нар болоод юу гэж бодсон гэхээр энэ бол нэг олон улсын том хэмжээний аргамж аахгүй. Олон улсын том хэмжээний аргамж. Тэнд бүт дээр орхичоод орхичоод жоох юм мана нэг хүн мартчихгүй юу? Тэнд мартчаад дараагийн аргамж руу орчоод дундуур нь нөгөө бэлэг өгөх хэрэгтэй гэдгээр нөхөр санахгүй. Тэгээ буцаж очиод авсан. Авчирсан хайрцагтайгаа байсан. Баярлаад аваад ирсэн. Өхөөс өмнө шалах гэсэн. Шалахсан дотор талынх нь Кашмирууд бүд багхгүй. Яг олон биш дээ 3 шиг л байсан. 3 шиг юм хайрцагтай. Бид нар олоо шүү дээ. Олон ус харамжаа. Бүр нэгцэн үндэсний нүб хэмжээний харамж. Нүб хэмжээндээр орцсож байгаа хэмжээнд хэрэггүй. А бид нар яг гомдол мэдүүлээгүй. Хайсан гэдэгт олдог. Тухайн албаа хүчин хариуцлагын асуудал бол өнгөрсөн. Тэгэхээр бид нар нөгөө талдаа хувь хүмүүс маань өөрсдөө хариуцлагатай байх хэрэгтэй. Тийм байна. Энийг маш сайн ойлгуулах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр бид нар тодорхой хэмжээнд өмнө бодит байдлыг бол анхнаас нь урьдсан сануулах байдлаар хуу хүний хариуцлагын асуудал заавал байгаа шүү гэдгийг аль ч оронд явахд тухайн иргэн бид нар гэсэн тийм шүү дээ. Хадаад явахд бид нар аль болох өөрсдөөгөө юм хямдч л явдаг шүү дээ. Тэрэш энэ хөгжцсөн орон юм чи хулгайг уух гэдэг энэ тийм тавьчаад явчихвал алхал болно. Ойлгомжтой асуудал. Тэгэхээр бид нар эрсдэлгүй аюулгүй гэдэг зүйлийг нэг талаасаа төр аюулгүй байдлыг хангалттай ажиллана. А нөгөө талаасаа тухайн жуулчин иргэн маань өөрөө аюулгүй байдал дээр өөрийнхөө юмыг бас хямдах тал дээр анхаарна. А аж ахуй нэгж үе тухайн туур оператор компаниуд энийг ойлгох тал дээр бас тодорхой юм хөгжин шавлалт гаргах хэрэгтэй. Тэмээт ер нь тийм тийм. Ер нь бол аялал жуулчлал хөгжсөн байна. Тэнд гэмт хэрэг даагчл байдаг л да. Одоо Бразил, Өмнөд Америк ч бүр мансууруулж байгаа тондчдаг, дээрэнчдэг жуулчдыг тий. Одоо бүр хамгийн өндөр хөгжилтэй дэлхийн хамгийн том улс Америк төртол одоо халдлах төртдөг жуулч тийм хөрөнгө байж байна. Манай орон бол ер нь бол ямар ч аюулгүй эрсдэлгүй орон шүү дээ. Манайх бол харьцангуй тайван тий. Манай Монгол дээд хартагдтаад байгаа маалга. Өнөөдөр оройтой байна. Өнөөдөр Тайланд улсын аялал жуулчлалын бас нэг сектор нь тэр шүү дээ. Тэнд одоо тодорхой хэмжээнд зөвшөөрөгдсөн учраас л очиж тодорхой хэмжээнд одоо цаг хугацааг нь өнгөрөөгөл буцхай хүсэж байгаа хэдэн ч болч байгаа бид өнөөдөр мэдэхгүй шүү дээ. Тэ зөвхөн тэргийг хэч очиж байгаа. Тэгэхээр бидний хувьд юу гэхээр манай орон бол аюулгүй тайван орон гэдэг дээр бид нар ихтгэл төгс байх хэвээр. А эрсдэл бол гарахыг үгүйсгэхгүй. Тэ тэндэр бол сайн миний хэлсэн төр иргэн одоо жуулчин ажхуй нэгж бүгдээрээ л хамтарч ажиллах хэвээр. Тэгэхээр мэдээж бид нар бол тодорхой алхмуудыг хийгээд үндэсний хороогоо байгуулад за Монгол зочлох жил гэж бүр ингэж жил дамсан хөтөлбөр хэрэгжүүлээ явж байгаа юм байна. А салбар салбартаа тодорхой хүчин зармалтуудыг гаргаж байгаа юм байна. Бид нарт магадгүй хөтөлбөрөө аль жуулчлалын салбарыг дэмжих хөтөлбөртөө мэдээж аль сайраа 20-50 дээр ч юм уу бодлого мэдлэгчүүд дээр их баг хэмжээгээр байгаа л байна. Алхмуудаа авч хэрэгжүүлэхдээ бид нарт одоо цаашаа дунд хугацаанд урт хугацаанд авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүд дотор одоо хийх тийм томоохон реформын хэм шинжтэй ямар үйлдэлүүд байна? Одоо цаашдаа их одоо хараах хэрэгтэй юм байгаа гэсэн үг л дээ. Яг хуулиараа л бид нар реформыг хийх гэж зорж байгаа шүү дээ. Тухайлх юм бол төрийн чигүүргийг ерөөсөө тэр хувийн хвшил рүү, хуулийн этгээд рүү шилжүүлэх гэж байгаа. Аялал жуулчлалын салбар бол төрөөс хараад бос явж ирсэн салбар. Одоо бид нар аялал жуулчлалын тухай хуулийг хийхдээ шинжлэхдээ төрөөс хараат болгож юус болохгүй. Хараат бус байдлыг улам баталгаажуулах ёстой. Ирэх зорчин дээр. Ягаад аялал жуулчлалын мэрэгжлийн холбоог байгуулах ёстой гэж үзэж байгаа юм хэр? Өнөөдөр 50 гаруй холбоо шүү дээ.
Саксын банк бүдэр хоёр албаа яригддаг шүү дээ. Тийм. Аялал жуулчлал 50 албанаас л ярьж шүү дээ. 50 албаа байгаа учраас бид нэр төрийн чигүүргийг шилжүүлж өгч чадахгүй болчихдог. Яг аль нь одоо хинт нөх нь ойлгомжгүй болчихлоо. Хин нэгэнд нөхөр асуудал болчихдог байхгүй. Тэгэхээр нэгдээд нэг болчихвол гэж. А нэг болсон дээр тодорхой төрийн чигүүргийг ав. Тэр аялал жуулчлалыг хөгжүүлэх сангаа ав. Хуулийн этгээд дээр бид нар гүйцэтгүүлээ. Төр бол бодлогоо гаргая. Тухайлах юм бол төрийн усан аялал жуулчлал юм гэсэн үг нөгөө тусгаан хамгаалалт газрын нөхөр дээр байгуулах хотхлог зэгт албад асуудал. Тэр ерөөсөө ихгүй. Хувьшил эрхийн нэгэлгүй чинь хуулиар. Тэгээ хувьшил хийн. Хувьшил тэргээ менежментийн хин авчаав нь байгаль хамгаалагч байгаль орчны хамтаа хамтарч ажиллана. Энэ их зөв орчин бид нарт маш чухал. Нөгөө малчтынхаа тухай би төрөөрсөн шүү дээ. Нутгийн иргэдэд түшгэлсэн аялал жуулчлал юм манайхан нитаж гэж ярьдаг. А энэ дээр бид нар төрөөс бодлогоор дэмжих бодлогуудыг бид нар оруулж өгч байгаа. Малчин гэдэг маань зөвхөн мал хариулаа явж байгаа хүнээс гадна бусад цаг хугацаанд тодорхой хэмжээнд аялал жуулчлалыг хөгжүүлэгч байх хэрэгтэй. Гэдэг суур зарчмыг бид нар оруулж өгч байна. Манайх нүдлэн мал аж ахуй таарна. Мал аж ахуйгаас бүх юм авч байна. Тэгэхээр энэ бол реформ шинжтэй бас томоохон хэмжээний залт болж өгч чадж байгаа болов уу гэж бид нар бодож байгаа. Бусад морь уралдаан, казино байна. Энэ бол реформ шинж чанартай бас томоохон хэмжээний өөрчлөлт болж өгч чадж байгаа болов уу гэж бодож байгаа. Агарын тэмрийн либералчлал байна. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд либералчлал хийдэг үлээ шүү дээ. Тэгээ бид нар хийж гээд энэ эрхцүү орсон бид нар бүрдүүлж гээд шууд чиглэл гаргаад шууд ажиллаж гээд энэ бол дахиад нэг хийгдэж байгаа томоохон хэмжээний реформ мөн үгүй л бас мөн. Монгол улс түүхэнд байгаагүй хэмжээний визний чөлөөлтүүд гэж байна. Сая Европ холбооны 34 орны визний чөлөөлөл шүү дээ. А энэ маань юу гэсэн үг вэ гэхээр нөгөө нэг виз авах гад Монгол руу ирэхин тулд Монголын визийг авах гэж бусад хотууд руугаа очиж чийж заавал авдаг виз зардал нөгөө талдаа нөгөө хүн дээр чимэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг хүний карманаас гарч байгаа 5 саягаас 7 сая төгрөгийн зардал тэр хэмжээгээр хэмнэж чинь л гэсэн үг шүү дээ. Нөгөө талдаа. Тэгэхээр ирэх магадлал нь нэмэгдэн тэгэхээр сонирхолтой жуулчлалын хөгжүүлэхэд бол эдийн засгийн дэмжлэгт бол хоёрдны засгийн газар юу гэж янхээр ийм реформын шинжтэй маш олон зүйлсүүд хийж байгаа. Маш олон зүйлсүүд. Өнөөдөр ганцхан чигсэн онгоцоо бодлоор бооч байгаа. Тийм. Бид нар хүсэл төр боомоор байна. Олон сонгоцоо бодлоо баймаар байна. Бид нар дорнод төр олон сонгоцоо бодлоор баймаар байна. Бид нар өмнө говь төр олон сонгоцоо бодлоор баймаар байна. Завхан дээр баймаар байна гэдэг чинь. Тэгвэл бид нар энийг реформын шинж чанартай зүйлийг өнөөдөр хийж шээ. Олон сонгоцоо бодлын дөрв сэдвэрүүдийг зөвлөр шилжүүлж хөрөнгө оруулалтыг хийх хэрэгтэй бүр зам тэврийн хөшлийн хам дээр бол хувийн хвшил төр зарлаад хувийн хвшлэр гүйцэтгүүлэх боломжтой нь оржээд энэ онгоцны бодлыг авлагчд менежмент дээр. Өнөөдөр энэ чанарын онгоцны бодлыг солонгосууд төрн ажиллуулахгүй байна шүү дээ. Хувийн хвшил менежмент хариуцагч ажиллуулж байгаа шүү дээ. Япон яг адилхан шүү дээ. Японд бид нар солонгос бид нар ян ян гэдэг нэсгэн онгоцны бодлоор монголчуудыг бизнес болсон шүү дээ. Тэнд очиод яг нэсгэн бодлын бүх удирдлагуудтай бид нар уулзаж байгаа. Манай иргэний нэсгийн ерхий газар гэдэг шиг хүмүүс гарч ирээд бидэртээ уулзахгүй байхгүй. Зөвхөн тухайн онгоцны бодлыг хариуцаж ажиллуулж байгаа менежмент хэрэгжүүлж байгаа хувийн компани хамтаа бид нар уулзаж байгаа. Тэр компани хандаа уулзаад бид нар солонгос даяар 7 онгоцны бодлыг хариуцдаг юм аа гэд тайлбарлажсэн. Тэгэхээр энэ заавал Улаанбаатар дээр 70 задд руу машинаар тавьгаад тэнд аялал жуулчлал хөгжүүлэх гэдэг юмэрэг байна. 70 задд дээр шууд олон сонгоцны бодол байгуулад тэндээ хүлээж аваад буцах системийг бид нар хийх болох. А энийг бий болгочих юм бол бид нар 2 сая 3 сая гэдэг бол тоглоом болно. Яг нэг үгэлэгт. Тоглоом болно. Бид нар магадгүй энийг хийж чадсан тохиолдолд 3 жилийн дараагаар өнөөдөр бид хоёр сайжруулсны тухай яриа сууж байна. Тэр үед бид хоёр нөгөө хүн амаасаа давсан буюу дөрөв сайжруулсны тухай яриа сууж байгаа үүсэхгүй байхгүй. Гихмичлэнгээр гээд бид нар маш олон зүйлийг төлөвлөгөөтэй стратегтэй хийх ёстой. За мэдээж зах зээл хэвд манайхтай аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд манай гол харилцах зах зээл бол Япон, Өмнөд Солонгос тэгээ манай хоёр хөрш буюу Орос хятад гэсэн энэ дөрвөн зорилт бүлэг байна. Улс байна гэж үзлээ. Одоохондоо. А тэгвэл энэ зах зээл дээр манай өрсөлдөгч юм бэ? Одоо газар зүйн утгаар харах юм бол магадгүй зүүн өмнөд Ази орнууд гэж магадгүй тийм. Хятад жуулчдын хэвд бол аль ойрхон руу явъя гэж бодоход нэг бол зүүн өмнөд Ази эсвэл Монгол гэсэн. Яг нь Таиландтай юм уу, Вьетнамтай, Малайзтай өөрсдөө харьцуулах гэдэг юм биш. Бид нэр одоогийн байдлаар мэдээж аялал жуулчдын салбар бол тэрний хажууд дэндүү жижигхэн байгаа. За авдаг жуулчдын тавал 30 дахин 40 дахин байгаа. Бараг 50 дахин ч байгаа. Тэгэхээр энэ тэр талаас нь харах юм бол зүүн өмнөд Ази улсууд байгаа. Тэнгүүд та түрүү ярьсан монголчуудын голлох онцлог манай аялал жуулчлалын салбар бол байгаль дээрээс суурилсан гэж байгаа. Байгаль дээрээс суурилсан, нүүдлийн соёл иргэншил дээрээс суурилсан, нүүдлийн аж ахуй дээрээс суурилсан аялал жуулчлалыг хөгжүүлэх гэхэд олон улсад энэ зах зээл дээр манад өрсөлдөгч гэж бий.
яг бид нар нэг зүйлийг мартаад байна. Газар зүйн байршлын үед тэ а тухайн хүний сонирхлын үед тухайлбал далаа дээр очиж амрыг гэж байгаа юм яаж болох вэ? Харин тэ. Яг тэгэл Монгол далаа واخхгүй. Тийм тийм. А шопинг хий гэж явж байгаа бодож байгаа юм бол Монгол хэрэггүй. Хонконг юм уу Сингапур л явж шээ. А энэ зах зээл чинь Сингапур жишээлбэл Хонконг аль хэдийн тодорхойлцсон واخхгүй. Бид нар юугаар хөгжих боломжтой вэ? Юугаар эдийн засгад хэлэх вэ? Жуулчлалыг яаж хөгжүүлэх вэ гэнгүүт манайх ерөөсө транзит төв юм байна. Тийм учраас манай хамгийн түрүүнд онгоцны бодлого байх хэрэгтэй. Хамгийн их шопинг байх хэрэгтэй. Хамгийн их аутлетууд байх хэрэгтэй. Концепт тодорхойлцсон واخхгүй. Тэгэхээр Монгол руу шопинг хийх гэж биш, Сингапур руу юм уу, Хонконг руу шопинг хийх гэж явж байгаа. Тэгэхээр хоёулаа дахиад ярихад, ахаад яг саяны дөрөвөн зах зээл дээр ярихад 238 сая хүний тухай ярьж байгаа. 238 сая хүний тухай ярихад бид нэр ямар зах зээл рүү орох вэ гэдэг л таарахт واخхгүй. Тэгэхээр нөө байгаль цөөрлсөн гэдэг чинь манай үндсэн имиж болох уу? Монгол өнөөдөр өөр юу байна? Араа өөр ч юм алгалт. Өнөөдөр Египет шүү дээ. Египет байна. Египет жишээлбэл пирамидтай 4-5000 жилийн өмнөх пирамидуд байна. Тэн дээр ямар ч сервис байхгүй. Зүгээр пирамид очиод үзэж байгаа. Үзэл буцна. Жилд 10 сая жуулчин 30 тэрбум долларын алга болж шүү дээ. Манай одоо энэ оноос өмнөх 4-5000 жилийн өмнө байгуулагдсан пирамид. Тэндээс цаг хугацааны удирдлаар маш их нөгөө том том чулуунууданд ош унсан байна. Хинч тэрийг зайлуулаагүй. Яг хэмээрээ байгаа. Монголд пирамид байна уу? Байхгүй байна. Чингис хаан маань биднэрт нэг том хэмжээний одоо ийм ордон үлдээсэн үү? Үлдээсэн байх. А бид нар яг гэвэл нүүдэлч анхуудаа дээр үесээ л ош юм байсан ард юм шүү дээ. Тэгэхээр бид нар таарахтаа бий болох хэрэгтэй. Бид нар шопинг хийх гэж Монголд иргэж хийж өрөхгүй. Далаа дээр амар гэж Монголд хийж өрөхгүй хэвгүй. Тэгэхээр бидний урах гол юм маань юу гэхээр байгаль орчин л байна өнөөдөр. Байгаль орчин л. Бид нар худлаа ярих шаардлагагүй шүү дээ. Тэгэхээр бид нар байгаль тулгуурласан аялал жуулчлалынхаа энэ сектор л бид нар өнөөдөр хугацаанд бол бид нар ажиллаж байна. Өнөөдөр Монголд ирж байгаа хүмүүсийн би нөгөө бид нар ингэж айлтулах гэдэг юм шиг. Ирээд явсан жуулчт маань хүсэл сонирхол өгсөн судалгаа нь ингэж гараад байгаа учраас ингэж хэлдэг. Монголд бид нар байгаль үүсгэж гэж очдог. Зэрлэг амт үүсгэж очдог. Зэрлэг амтантай хамгийн ойр очих боломжтой газар бол Монгол. Өнөөдөр нүүдэлчин соёл ах уу юу нөгөө малтай, үхүртэй, адуутай, тэмээтэй, хонттой тий? Өдөр тутамдаа хамтар баг амьдрах шахуу боломжтой газар бол Монгол. А Монголд ирснээр нэг өдөр жилийн дөрвөн өдрийг үзэх боломжтой. Өглөө цас гарч байна. Өдөр нар гарч, дулаарч байна. Бараг өглөө нүгэл, өдөр намар, бүдээс хашна хавар, оройдоо цунч. Цаг уурын юм эрс тэр суур амсгалтай. Энэ маань нөгөө талдаа бас сөрөг боловч эрг байдлыг бас бий болох боломжтой юм билэ. Нөгөө үлийн дисхэн бүгд юм байна. Тэгэхээр бид нэр цаашдаа энэ аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бол таргтуудаа их гэж зүгээр хэрэгтэй. Бид нар бүх ямыг хийдэг орн шиг олон ус удаан хугацаанд хандж ирсэн. Одоо бид нар бүх ямыг хийдэг биш. Та зөвхөн энийг үзэхин тулд Монголд ир гэдэг энэ зарчмыг шилжих хэрэгтэй. А дээрэс нь дэлхийн бүх хүнийг урддаг орн баймир байна. Яг бодлого концепцөд таргт руу л авах хэрэгтэй. Хятад Монголоос ягруу дутуу юм. Дутуу юм аруу байхгүй шүү дээ. Тэгэхээр хээр байна уу, хээр байна. Тал байна уу, тал байна. Уул байна уу, уул байна. Гов байна уу, гов байна. А энийг яаж хөгжүүлж ирэх гэдэг төрлийн бодлого явж байгаа. Нэгтлээ та. Тэ? Тэгэхээр бидний хувьд бол тухайн бодлого гаргахтаа стратеги зөв тодорхойлох гэдэг дээр бид нар одоо цаг хугацаа болцсон юм биш. Өнгөрсөн хугацааны шиг бид нар зүгээр аялал жуулчлалын жил болгоод өнгөрсөн хугацаанд аялал жуулчлалын жил зарлагдчихсан шүү дээ. Тэгэш юу хийгдсэн юм? Юу ч хийдэг байхгүй. А бид нар ерөнхий сайдын хувьд бол батрагдангүй ээ. Бям цогтхгүй ээ. Баццаггүй ээ. Тэ? Номингүй ээ. Одоо юм бид сайд нарт. Та нар аялал жуулчлалын жил зарласан бол мэдрэгдэл нь хий. Бүр мэдрэгдэл нь хий гэж байгаа шүү дээ. Тэгэд эдийн засга чөлөөл. Аль болох эдийн засгийн хөгжүүлэх байр суурин дээр та нар ажиллана. Бити хувийн компани, эсвэл бити нэг төрийн өмчит компани ирэх ашиг та нар хар. Энэ зарчим дээр бид нар засгийн газар нэгдэж явж байгаа. Тэр ч утгаараа ажилжуулах хөгжүүлэх үндэсний хороо ерөнхий сайд үр ахлаа явж байгаа хэрэг. Тэгэхээр бид нар цаашдаа ажилжуулах хөгжүүлэхэд бол манай Монголд юу байна? Тэр маань үнд байдаг. Энийгээ бид нар яаж худалдаж нь борлуулах вэ гэдэг тал дээр л анхаарах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр яг таны хэлж байгаа шиг өөрийнхөө онцлог цөөрлсөн
тэрэн дээрээ суурилаад зорилт бүлгээ тодорхойлоо тэгж ажиллах нь илүү. Тэгэхгүй бол яг нэр үнэхээр би нөө ялцлахын ихэнд дурдсан би тоо харсан гэж ирдэг жуулчдээ. Ихэл чамлалтай л өсөлт юм да. 99 оноос хойш тэгж өсч юм хэл тээ. Хэцүүхэн л харагдналаа. Гэхдээ яг үнэхээр 22 3 жилдээ бүм хийгээд тулгарсан хэдэн асуудлаа. Ер нь бол яг асуудлыг шийдэх хэд бол шийдэх. Одоо бид нар Катар Эрвисийн нисэх тухай ярьж байгаа юм. Катар Эрвис орж ирнэ гэдэг маань том зах зээл орж ирж байна гэсэн үг. Бид нар бас тодорхой хэмжээнд засгийн газар дээр шигсэн мэдээс засгийн газрын гүшүүд хоорондоо ярьж штэ. Булган орнуудыг одоо нөгөө террорист гэдэг байдлаар тагнаж чанах одоо харах үзэх виз нь олгохтой ингээд их гэдэг юм. Маш олон хооронд ийм процесс байдаг. Маш олон хооронд байдаг. За бид нар жишээлбэл Египет очлоо, Турк очлоо ингээд үзэхэд тэд нар ч хөлөөтөл оруулж байгаа. Тийм. Аа. Хяналтаа маш сайн тавьчих. Жишээлбэл Онгоц руу орохын тулд дорож 3 хамгаалалт тавьчихсан шүү дээ. Гэхдээ тэгэл бид нар хийх л ёстой шүү дээ нэг. Тэнд хязгаарлахаас илүү оруулж ирээд гарах энэ процесс төр бид нар хянах ёстой шүү дээ. Нүгэлтэй. Бусад орнуудын жишгээр бас ингээд бүгдийг заавал хянаа наад болчин заавал тийм хүмүүс шүү гэдэг хандлагаар бид нар ягаад бусад орныг дуурайж үзэх ёстой тийм хандлагын үед бид нар энэ хандлагыг өөрчлөх ёстой шүү дээ. Тийм үстэй. Тэгэхээр бид нар яг л тарцлсан орн хүний эрхийг бомжлохгүй бид нар тодорхой хэмжээнд агаарын тээврийн либералчлал хийснээр тодорхой хэмжээнд яг энэ аялал жуулчлалын салбар хөгжүүлэх дотор маш өрдөнтэй өгөөжтэй ийм үйл ажиллагаа хийж чадна. Гэхдээ одоо тэгэл арабын сүлд зундаа 55 градус 50 градус л гээл өдөгцтэй. Гэхдээ тэнд халууцж чахаар Монгол төрөл сэрүүцэл явьжсэн дэр үстэй. Нөгөө талаа. Солонгос японочууд нөгөө борооны уйлдралаар эд халууны уйлдралаар 7 хоногийн амралт заримдаа зарим үед 10 хоногийн амралт авдаг шүү дээ. Тэ? Борооны уйлдрал эхэлчлээ гээл эд халууны үе эхэллээ. Гэртэ байцгаагаар зарлал. Гэхдээ Монгол төрч болно шүү дээ. Заавал тэнд хоригдоод авах юм шаардлагагүй. Үнэхээр хямдхан айтайхан байвал маша хүрээд эргэлтээ. А тэр өдөөлтийг л бид нар хийх хэрэгтэй. Тэр өдөөлт нь юу байх хэвээр гэдгийг бид нар бодох хэвээр. Энийг л олох хэвээр. А энийг л олчих юм бол ямарваа хязгаарлалт байхгүй болчих чинь. Гарлаа плетэн бэлэн бол нисээд 3 цагаанаас газар ирлээ. Сайхан 3 хоног амарчаад буцаад ирсэн 3 цаг. Ямар ч асуудал байхгүй. 3 өдрийн дотор говоо үз. Тал хэрэг үз. Усаа үз, уулаа үз. Тэ? Сөүл дотор 3 хоног хийрэжсэнээс Монгол дээр 3 хоног байгаль хүчин дээр. Энэ зарчмуудыг л бид нэг ихэд таарахтай их зүв олж л хатгах хэвээр. Өвчтөн өнөөг оншин зүв болоод зүв юм өчүүд идэгчдэг шиг бид нар тэр зах зээлийг нэхэн тулд зүв оншоо болол зүв өгөөшийн ачаал тэр нь хөччих өстой байхгүй. Тэрэн дээр л бид нар ажиллаж байгаа. Одоо бид нар жишээлбэл төр аймаг бичиг цаасан нутаг гэдэг. Одоо бид нар бизнес гэж нэг сайж болчихом гэдэг бол бизнесийн төсөл. Бизнесийн төслийн дээр нэг сая. Тэгэхээр энэ дээр төрийнхэн гэхээс илүүтэй бизнесийн өөрсдөө оролцож ажиллах хэрэгтэй. Төр бизнесийн үйл ажиллагаа хийхгүй байхгүй. А хоёрдугаар төр өнөөдөр яг хэн бэ гэхээр хүний нөөц юм маш их дутагдлалд орсон шүү дээ төр. 208 мянгаж яриад байдаг боловч төр өнөөдөр манай аялуулсан яамны аялуулсан болоо зөвсөлтэй газар гээд 10 хүн тавилаа. Харин тэр 10 хүн өнөөдөр юу хийсэн? Тийм шүү дээ. Тэгээ яг ингээд анкета наваад үзээд харангууд зүгээр л аялуулсан чиглэлээр сургалт өгсөл яамд орцсон хүмүүс байгаа байхгүй. Нэг удаа жуулч авч үзээгүү. Нэг удаа гайд хийж үзээгүү. Нэг удаа пэкэж аялал зохион байгуулж үзээгүү. Нэг удаа хөтөлбөр бий болгож өөрөө ингэж бичиж үзээгүү. Уу арга бархад жуулчны энэ хэсэг газрууд руу очиж үзээг хүмүүс оч. Яаж бодлого боловсруулах вэ? Тэгэхээр энэ бол бизнесийн төсөл. Бизнесийг хийх үе хийх вэ гэхээр бизнесийн бизнес сэтгэлгээтэй хүмүүс юм. Тэгэхээр бид нар энэ дэр хувийн хвшлиг маш хэмжээгээр оруулж ирч байгаа. Тэр бол бодлогоос суулгах хэрэгтэй тийм. Солонгосын зах зээл рүү оруулж ирч байгаа. Солонгосын жуулчдыг авах танарт юу хэрэгтэй вэ? Нэг сая жуулснаас энэ жил бид нар 100 сая 100 мянга гадаад дээр давуулъя. 1900 мянга авчихсан байна. Энэ жил 300 мянга хүргэе. За хичээ. Юу хэрэгтэй? Виз болгоод өгөөч. За, болгоод өгье. Юу хэрэгтэй? Онгоц. Хямтан онгоц нисэх боломж гаргаад өгчөөч. Corona Med гэдэг хоёр компани аяг үнэтэй биш. Ойлголоо. Болгоод өгье. Оруулаад ирлээ. За болчлоо. За өөр юу хэрэгтэй? Ингээд бизнесийн зарчим дээр төрийнхөн хувийн хвшилтийг хамтарч ажиллах хэлбэр дээр тодорхой хязгаарлалтуудыг авч хаях процессыг бид нар хийх ёстой. Энийг хийгээе явж байгаа гэж ойлгож байна. 2022 онд манай 290 мянган жуулч ирсэн. 290 мянган жуулч. Аа би бол тодорхой бодит тоонд хүрсэн гэж ойлгож байна. Ягаад гэвэл 2019 он 577 мянган жуулч ирж ирсэн.
577,000 жуулчны 168,000 нь бүгдэнд хятад албас ирээд. Аа. Мэдээж жуулчин байгаа. Тэгтээ нөгөө ажилчин ч гэсэн нөгөө тал та байж. Тийм тийм. Оросын албаны улсаас 126,000 жуулчин. Энэ хоёр чинь нийлээд 300,000 жуулчин байхгүй. Тийм байна. Тийм байгаа. 300,000 жуулчин. Аа. 2022 онд 220,000 жуулчин ирсэн. Бид нар 2 сарын 14 өдөр хэлэнэсэн. Чамлахаргүй амжилт энэ бол. Бид нар 4-р сарын 6-ны өдөр эдийн засгийн форум болж хат 4 сарын 6-ны өдөр шүү. 22 оны 4 сарын 6-ны өдөр бид нар эдийн засгийн форум дээр нэг амлалт авчирсан байгуулж ажилчлаа. 2019 оны жуулчны 40-50% бид нар хүргэнэ гэж. Тэгэхээр зарим хүн энийг хийсэн шүү дээ. Яаж хүрэх гэж ямарч боломжгүй шүү дээ. Бүх улс хил алдтай. А бид нар ямар бодлого явуулсан бэхээр нөгөөнийг за яг 2 сарын 20-нд дээр нөгөө дан гарсан шүү дээ. Түүнтэй холбоотойгоор за тэгвэл Японы зах зээл рүү оръё. Солонгосын зах зээл рүү оръё. Зүүн Азийн зах зээл рүү татъя. Энийг бид нар яаж хийсэн бэхээр хувь хөшөлт амтарч хийсэн. За ямар нөгөө визгүй болгоё. Нөгөө агарын тээврийн либералчлалыг хий. Ингээ. Орсын энэ нөхцөл байдлыг ашиглая. Боломжгүй гэж харъя. Ингээл орж ирсэн жуулчны 290,000 хүрсэн. Энэ бол цэвэр тоо шүү. Аа тийм. Хил хаалттай байсан. Европ нэг ажилтан орж ирээд жуулчны визээр ажиллах боломжгүй байсан хэвчээ. Тэгэхээр бид нар зорилготой хүрнэ л гэж бодож байгаа. За за тав төрийн ярилцах цаг бол ингээд дуусч байна. Тэгэхээр баярлалаа. Ер нь бол аялал жуулчлалын салбарыг хөгжүүлнэ гэдэг бол бас ер нь нийт үндэсний эрх ашиг асуудал. Энэ эдийн засгийн аюулгүй байдал. 1 сая ирэх боломжтой гэж харав. 1 саяыг за үнэхээр одоо энэ дээр хамаарч байна. Одоо би танд яг яая. Би одоо яг танд гаргалаа юм хэлээ. Манайх одоо байгаа нислэгийн тоо нь шүү дээ. Нислэгийн тоог тооцоод үзэхэд 450-аас 500 орчим мянган хүн л нислэгээр авах боломжтой байна. Аа. 1 сая хүрэхгүй. Нислэгийн тоог харуулцгаа тийм. Нислэгийн тоо онгоцны судал давтамж нэг онгоцны бодлоо гэж тооцоод шүү дээ. Чингис хаан онгоцны бодлоо. Ингээд тооцоод 450-аас 500 мянган. Дээд тоо болчих. А мэдээж Катар орчээд Japan Airlines орч шээ тийм ингээд бусад аялалнууд ингээд нэмээд боломжоор хангах юм бол энэ тогсно. Бид нар хамгийн муугаараа л бодох ёстой шүү дээ. Бидний хувьд бол. Ингээд бодох ёстой. Тэгэхээр энэ нэмэгдэх боломжтой та. Өнөөдрийн байгаар 450-аас 500 мянга. Хил орчмын аялал жуулчлалыг бид нар хөгжүүлэх боломж гарцсан байна. Орос талаас байна, Хятад талаас байна. Хятад маань хэлний ачил. Тэгэхээр жишээлх юм бол Хятадтаас орж ирж байгаа 168,000 жуулчин хил дахсан аялал жуулчлалаар энэ аялал жуулчлал сайн явж чадах юм бол энэ 2-3 дахин давтлах боломжтой. Аа. Тийм үстэй. 300-аас 400 мянган хүртэл. Аа. Машинаар ороод ирнэ. Компаниуд ажиллана. Бид нар хятадын зах зээлийн хятадын зах зээл дээр ажилжуулсан чиглэлээр ажиллаж байгаа компаниудыг нэгтсэн уулзалтаа бид нар хийсэн. Компаниуд маань өөрсдөө энэ дээр ажиллаж байгаа. Одоо шаардлуудаа гаргаж чинь. Бид нар 168,000-ыг 3 дахин үржүүлэхин тулд ямар хэмжээний шаардлага хэрэгтэй байна вэ? Юу чөлөөлөх шаардлагатай байна вэ? Юу хийх хэрэгтэй байна вэ? Бид нар юу хийх ёстой? Төр юу хийх ёстой гэдэг тооцоо гаргаж чинь. За ингээл тооц. 168,3-аар өчгөд 400. За 168 за 170 гэж тооцоход 500 аруул юм байна л та. Тэгэхээр за 500 мянга. Тэгээд Оросоос орж ирнэ. Хятадын талх байна. Япон байна, Солонгос байна. Уяад мэдээч хүрхгүй байхыг үүсэхгүй. Үүсэхгүй. Бид нар заавал хүргэнэ гэдэг нөгөө тал та хичээж байгаа. Гэхдээ хүрхгүй байхыг үүсэхгүй. Гэхдээ хүрхгүй байлаа гэхэд бид нар юу алдах юм? Бид нар өөр маш их дид үцээдээ бид нар сайж авч байгаа хэрэггүй. Нөгөө эргэж суучны бид нар хийж гээ. Агарын төвийн либералчлалыг хийж гээ. Тэ? Нөгөө казино боцод мари уралдааныхаа бүх эргэж суучны бүрдүүдэд авчиж гээ. Ингээд маш олон боломжийн реформ ажлуудыг бид нар хийж авчиж байгаа. Аа. Энэ бүхэн ч нөөрэө нэг удаа хийгдэх тус ажил биш хэрэггүй. Нөгөө 24 оны чинь маш том нөлөөллийн нөлөөлөл 23 онд хийж гээ. 25 оны маш том нөлөөлөл өнөөдөр хийгдэж гээ. 30 оны маш том нөлөөлөл өнөөдөр хийгдчихэ. Энд дээрээ бид нар гол акцент өгөх ёстой. Тэрнэш тооны хойноос хөхнө бол нэг сартай 1 сая өрөөгөө шүү чи одоо полиро мэлэр 920,000 байлгүй. Ардлаа дутсан шүү дээ. Тэгэхээр бид нар гол концепц маань бол 1 сая хүргэнэ гэдэг тоо, стратег дээр тулгуурсан бид нар бодлогыг гаргаж байна гэдэг акцент зүг болох хэрэгтэй. За баярлалаа тань. За баярлалаа. Ажилт нь амжилт хүсье. Баярлалаа үзэгчтэй. Global Talk хэрэглэх нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрэлээ. Ирэх 7 өдрийн цагт иргэд болцъя.